Happy 24 клубээс мэндчилж байна. Өнөөдөр энэ Ledger хүйтэн дөрвөчийн талаар ярья. Ledger Tezos-той хамтарч ажиллаад ийм хүмүүст бол шагнал урамшуул бэлдсэн байна. Тэгээд 100 ялагчийг тодруулах юм байна. 100 ялагчийн 95 нь болохоор энэ Ledger Nano S-ийг авна. Энэ одоо сүүлийн үеийнхээс арай өмнөх үе нь буюу нэг 183 мянган төгрөгийн үнэтэй. Энэ бол энэ крипто валютуудыг тодорхой хэмжээний крипто валютуудыг энэ хүйтэн түрийвчин дээр ингээд хадгалдаг юм байна. Нэг ёсондоо алдахгүй, хаяхгүй бол энэ дээр миний бүх хөрөнгө байж гэн гэсэн үг. Энийг тодорхой одоо процессор ч юм уу компьютер ямар нэгэн төхөөрөмжөнд залгаад энэ хүйтэн түрийвчнээс арилжаа хийхэд аюулгүй хамгаалалт сайтай ийм зүйлүүд байдаг. 95 нано Ledger өгөх юм байна. А 5 дугаар байранд нь болохоор Ledger Nano X-ийг өгнө. 4 дугаар байранд нь бол цүнх байгаа Ledger-ийн Ledger Nano X-тэй. 3-д нь болохоор 100 Tezos токен өгнө. Tezos бол энэ блокчейн байгаа, маш их дүүлэнтэй гарч ирсэн. Эхнэр нөхөр хоёр бол блокчейн бичсэн. Тухайн үед нэг 11 оноос бараг 7 жил байж байгаад 18 онд гаргасан. Өмнө нь одоо ICO-д оролцож ирсэн хүмүүс хэл ам хийгээд шүүхтэлцэх дээр тулж ирсэн боловч одоогоор энэ юун дээр биржүүд дээр гарцсан, нэлээд сайн явж байгаа. Тэгээд энэ Tezos компани Ledger-тэй нийлээд ийм хамтарсан сурталчилгааны маркетинг хийж байгаа шагналтай. За, хоёрдугаар байранд нь 500 Tezos токен өгөх юм байна. Ялагчид нь болохоор 1000 Tezos токен, Ledger Nano X-ийг ингээд өгөх юм байна. За, Ledger Nano X нь болохоор сүүлийн үеийнх бөгөөд энэ бүтэц зохион байгуулалт нь сайн, функцүүд илүүтэй ийм Ledger Nano нь арай X нь бол илүү байгаа. Ингээд 370 мянган төгрөгийн үнэтэй байх нь байна. За, энэ дээр яаж оролцох талаар бид нар ингээд цаашдаа ярих болно. Та нар оролцохдоо миний энэ байгаа хаягаар энэ бүртгүүлээд авч болно. Эсвэл зүгээр энэ реферал хаяггүйгээр Ledger Content Tezos гэж ороод бүртгүүлээд өөрсдөө энэ уралдаан тэмцээнд оролцож болно. Энэ дээр оролцоход бол зөвхөн мэйл хаяг, таны нууц үгийг бүртгэдэг. Ямар нэгэн төлбөр эднээс төлөх шаардлагагүй шүү. Тийм учраас зүгээр. За, эхлээд бүртгүүлэхийн тулд бол танд нэг иймэрхүү миний реферал хаягаар ороход ийм юм нэр нь энэ дээр бол нэрээ биччихнэ. Та өөрийнхөө мэйлээ биччихнэ. Тэгээд л болоо. Ямар нэгэн нууц үг эднээс шаардахгүй. Ингээд орохлоор та бүгдэд харагдана. Ингээд мэйлээ бичээд орчихно. За, ингээд бүртгэлээрээ мэйлээ бичээд орохлоор ийм зүйл гараад ирж байгаа. За, энэ дээр бол ингээд та social сувгуудыг ингээд subscribe хийх ч юм уу, тийм ээ. Facebook, Twitter рүү явуулахад ингээд тодорхой хэмжээний оноо өгдөг байгаа. Энэ онооноос нь шалтгаалаад та энэ түрүүний урамшуул бэлгэнд хамрагдах, энэ уралдаанд оролцох боломжтой болно. За, энэ таг хийн гурван найздаа Twitter дээр Facebook хаягаараа ингээд гурван нөхөддөө нь явуулна, ретвит хийн гэдэг ингээд тус тусдаа оноотой ингээд нийт оноонууд нь энд байж байгаа. А үнэгүй одоо ийм ledger хожих боломжтой гэдгийг аюул сайн ойлгоорой. Сүүлийн үед бол энэ крипто бирж болон энэ төслүүд маш их юм урамшуул реферал хаягаар олон нийтэд тараахад бол ийм шагнал урамшуул өгдөг ийм маркетинг руу орсон та бүгд мэдж байгаа. Тийм учраас энэ дээр яг хоо оролцоод үнэгүй Ledger Nano хамгийн хямдхан одоо шагнал нь Ledger Nano S-ийг авч болох юм байна, тийм ээ. За, ингээд бас Ledger Nano X-ийг ингээд оролцоод авч болох нь байна. За, өөр шагналуудын хэмжээ нь энэ байна. А оноо бол энэ 500-аас дээш бол ингээд 100 Tezos токен, нэг Ledger Nano X-ийг авах юм байна. 1000 оноо бол 500 Tezos токен, нэг Ledger Nano-г авах юм байна. А 2000 оноо бол 1000 Tezos, нэг Ledger Nano авах юм байна. За, энэ Tezos бол ямар ханштай байгааг ингээд та бүгд хараарай. За, энэ coin crypto rank дээр энэ. Одоо энэ бол анх гарч ирэхдээ 0.3 центээс гарч ирээд 18 оны 1 сард 10 доллар хүртэл хүрсэн. Тэгээд унасан байсан. А сүүлийн энэ одоо биткойноос хамааралгүйгээр ингээд хайш нь өсөөд байгааг та бүгд анзаарч байгаа байх, тийм ээ. За, ингээд 1.6 таа байж байгаад энэ 12 сарын 9 жоохон уналттай байсан. Одоо энэ promotion юу энэ сурчлагын ажиллагаа яваад ингээд ханш 1.5 руу өсөж байна. За, энийг яагаад ингээд санал болгоод байна гэхээр энэ Ledger Tezos болохоор өөрөө блокчейн дээр бичигдсэн, явандаа ингээд өсөх хандлагатай байх. А энд нь манай монголчууд үнэгүй юм дуртай юм чинь оролцоод яг тэ тэр хүйтэн түрийвчийн авч хүн гарах юм билүү энэ нэг нь. Тийм учраас аюулгүй эрсдэлгүй учраас та бүгд санал болгож байна. За, Twitter дээр ингээд харъя, энэ дээр энэ бичлэг байгаа, энэ дөнгөж саяхан болоо явагдсан 23-наар тасалбар болно. Тийм учраас та нар миний реферал хаягийг авахгүйнүүд нь зүгээр өөрсдөө тэр бүртгэл рүү нь ороод ингээд яачихаж болно. Энэ дээр бол юу юу хийж байгаа талаар ингээд бичсэн байна. За, гурван алхам хийнэ. Ингээд өөрийнхөө тэр түрийвчин дээр тодорхой хэмжээний 50 тезисийг хадгалах юм байна. Ledger Nano дээр. Нэг ёсондоо энэ тезис бол маш их юм онцлогтой блокчейнтэй proof of stake мó proof of work буюу энэ биткойныг болоход бол proof of work буюу заавал mining хийчихэд бүртгэгдэж авдаг бол proof of stake токенууд бол ямар нэгэн mining хийхгүй хувь оролцоогоор ордог байгаа. А тезис тэднээсээ юугаар онцлогтой гэхээр өөрөө өөрийгөө update хийх онцлогтой ийм блокчейн дээр хийгдсэн ийм сонин криптовалют байгаа. За, ингээд 16 цагийн өмнөх нь энэ бол явагдсан байна. Ингээд мянган тезис нь бол нэг 1400 доллартай тэнцүү ханштай ийм одоо хөрөнгө урамшуулалт нь өгнө ялагчид нь гэсэн ийм мэдээлэл байна. За, ингээд манай Happy 24 клуб мэдээллийг сонирхож байвал та нар YouTube руу ороод subscribe дараад хонхон дээр дарахад бол та бүгдэд бол мэдээлэл цаг тухайн үедээ очино. Манай энэ мэдээллийг цааш нь share лээрэй. Анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай.